ламын дэмэнт хэгийг тумар бэнтийн мэш хүчтэй тол ийгэл гойнуулаар нэгдэг юм я энтийн мэш хүчтэй офал наа хэсэн улаар үгчэр улаар үгчэр хөвлөх гэдэг дунд шиг я мэр бэнтийн скэсэл гэла лив опсэн магаад утгүй юм яг анаар мэдгэдэж амга авлуу юу юу ирсэн мөрхай яа. Яа. Эм хөдөг юм яа. Хөдөг. Ай ай, оо хэ хөдөг. Яа. Аа, доф бахат ир мориан 4 сана ван кахмо.